За, сайн байцгаана уу? Эги channel татан морил. За, өнөөдрийнхөө бичлэгээр дүү бид хоёр room tour хийх гэж байна. За, ингээд хамгийн эхэнд манай шкаф байна. За, ингээд шкаф дотор гэх юм бол ерөөдөр ингээд дээд нь ингээд миний гэрээ хувцас байна. Ингээд өлгүүртэй хувцсууд энэ ингээд одоо дотор хувцас ингээд манай дүү хувцсууд байна. За, ингээд дундлынх нь гэх юм бол ингээд дээгүүр миний хувцсуудын өлгүүртэй хувцсууд, доогуур ингээд бид хоёрын гутлууд байна. За. А энд ингээд нөө толгоонд зүүдэг кист. За, энд гэх юм бол жоохон замраагүй байна л даа. Ингээд хувцсууд байна. Энэ ингээд гэдэсний гинж, тийм толгойн оёл. За, шууд ингээд явах юм бол манай дүүгийн ширээ байна. Манай дүү ингээд легонууд эвлүүлдэг. Ингээд сэртэг манай дүүгийн зураг. Ингээд зурсан зураг, цаг, ингээд ширээн тэр хичээл нэ. Энэ ингээд чихэвчлэн. За, одоо энийг харах юм бол бид хоёрын шүүгээ, номын тавиур гэх юм уу. За, ингээд хамгийн дээд талд нь гэх юм бол миний юмнууд байгаа. Дандаа миний сертификат, нөгөө нэг альбом. Одоо энэ ингээд номнууд байна. Энэ ингээд манай дүүгийн уншдаг номнууд. Энэ ингээд манай гэрийн номнууд байна. Энэ доор бас байгаа. Энэ дотор гэх юм бол бид хоёрын кейс, косметик түрийвч эдэр байгаа. За, ийшээ явах юм бол манай дүүгийн ор байна. Тэр манай дүүгийн зураг. Энэ ингээ манай балкон байна. Манай балкон дээр нэг хийх юм байхгүй. Зүгээр ингээ харуулж байгаа. Нэг хийх юм байхгүй, зүгээр авшигдал. За, ингээд ийшээ харах юм бол миний ор байна. Дээр миний зураг байна. За, ингээд явах юм бол миний ширээ, ингээд номнууд, хичээл, ингээ миний чихмэл, миний чинь за нөгөө нэг гоёл чимээ ээмэг зүйлний хайрцаг, энэ ингээд миний пад байна, энэ толь байна. За, ингээд миний косметик, энэ чинь шургуулга. За, ингээд дээд нь гэх юм бол миний тэмдэглэлийн дэвтэр, үнэртэн ус, тэгээд арьс ажиллахны юмнууд. Тэгээд энд нь болохоор цүнх, ингээд манай дүүгийн хувцас байна. За, энэ гэх юм бол миний хөөрхөн гэрийн дэлгүүрэн лабубу те. За, ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Тэр bye bye.